За манай үнэнүүд жинхэнэ амин юм авч байна. Байцааны айлс, сонгон тэнд юу вэ? Боцтой л. Аа тэгэл тийшээгээ өндөр байна улаан. Гур хамтад тухайн хайс үүсгэн тэр том үнэний хамгийн тэнд шар. Хамтад тухайн хайс сайжчихлээ. Чайгаа байна. Чинжүү байна. Баг зарим ногоог ч мэдхгүй ааш нэр юм бид нар. Тэгэд үнэ тэгэл өөрөө яг байгалийнхаа замаар хэрэгтэй гэсэн ногоо. Хэрвээ чи хэрэггүй итэхгүй дэндүү муучсан илүү өгөхгүй шүү. Яг үнэндээ ялгаад л. Бүр шар шар гэдэг хүр хүр гэж чаад тэ. Сонгоны иш бай. Манай гунж бол гунжаа үег байгаа юм ба шүү. За. Энэ бүр мис бүр ухаад байна. Тэр дороос нэг юм олж идэх гэв. Хошин бүр тэрний дагуу гэсэн тэр. Наа тэгээд энэ шууданы бүгдээр ялгсан ногооны шуудан. Энэ бол бүр хаягдуд пластик сав тусна гэж ялгаж авсан. Тэр бол гялгар ууд бүр муурсан ногоо тэр. Тэгээд нэг амжиргаа цагаанаар авчирсан ногоог ингээд хоёр өдрийн дотор шаачж юм да. Оо тэнд бүр хулуу идэж байна манай. 5 сар. Аа энэ лоон байна, төмс байна. Шагаа байна, шагаа байна.